Өнөөдөр бас нэлээм юм ярьж байгаа. Бацрагсаа толгой дохиод суугаад байна. Толгой дохиод асуудал хэвчлээ шийдэхгүй л дээ. Бид нэр таа таа ярьж байгаа шүү дээ. Сая энэ хоёр гүшүү ярьлаа. Дархан сэлэнгийн бүсэд үнэхээр газар тариалангийн онцгой стратегийн хүнсний бүс муу юм бол тэнд бид нэг цуглаж асуудал шоодохдоо нэг цуглаж тэр газар тариалангчтай тэр малчтай цуглаж асуудлаа ярих цаг болцоо. Энийг би аль хавар танд хэлсэн та толгойд өгөхөд одоо 100 өнгөрөөд намар өнгөрөөд одоо өвөл боллоо. Одоо өвөл ярэ гэж байна. Тэгээ өвөл ярихгүй хавар дахиад ярэ гэж ийм хугацаа бити сунгаарай. Энийг хэдүүл ярим барай. Үнэхээр бодлого бид нар өөрчлөх цаг болцсон. Бид түрүүн танд хэллээ шүү дээ. Газар тариалан жилийн эргэлтэн нэг 200 тэрбум төгрөг л байдсан юм байна. Энэ Монгол хүний эрүүл хүнсний тухай асуудал байдаг юм байна. Өөр юу ч байхгүй 3 сая хүнтэй Монгол. Энэ төр нэг 200 тэрбум төгрөгийн жилийн эргэлтээс гарах эрсдлийн нэг 5-10 тэрбум төгрөг тийм ээ. Тэрийг харамлаа суугаад байх шаардлага байхгүй юм байна. Бид нар улаан буудаага төрдөө авах хэрэгтэй юм байна. Саваа бэлдэх хэрэгтэй юм байна. Чөлөө зах зээл гэж байна, зохицуулалтаа зах зээл гэж байна. Хэдий бид нар ардчилж амьдарч байгаа ч гэсэн. Гэхдээ 3 сая хүнтэй онцлогтой энэ Монгол улс энэ стратегийн бүтээгдэхүүний гурал буудаа үр тарианыхаа арт түмнийг эрүүл хүнсийн ямиг бодлогын зохицуулт хийхгүй бол энэ маягаар бол явахгүй. 131-р тогтоол гарлаа. Газар тариалангийн бүс тогтоох тухай хүн болгон баярлсан бохоо тариаланчд. Эхний ажил нь хашаажуулдаг чиглэлээр бизнесээр эхэллээ. Ийм ч удахгүй юм бид нар цаашдаа хийж болохгүй. Таны жоохон хийсэн гайгүй зүйлүүд чинь бүгднгийн энэ хашаажуулт чинь балруулцсан. Би болор чулуун дарагт хэлсэн энэ нүг. 8.3 сая төгрөгийн үнэтэй өртөгтэй ийм өндөр үнэтэй хашаа гэж байж болохгүй. Тэрийг нэргээ тариаланч төрдөг гэдэг тийм замбрааг юм байж болохгүй. Тэгэхээр наадхаа нэг эргэж хараач э гэж би хэлж байгаа. А сая 600 бол өрн давхаар шийдлээ тийм ээ. Өрийн будаанд 600-аар үнэлж авахаар. Одоо яг оптималны өмнжилийн улаан буудаан үн хэд байх юм бэ гэдэг бас нэг үнэ бид нар бол зарлах шаардлагатай байх оо. Энийг бас тариаланч харж байгаа байх гэж би ингэж бодож байна. Тэ. А ер нь бол бид нар тулгымцсан хэд хэдэн асуудал байгаа. Би одоо танд өнөөдөр хэлэхэд ер нь энэ тариаланчдийнхаа энэ орж ирж байгаа импортоор олж байгаа техник тохионд тоног руу нэг шалтай юм байхгүй юм бэл л д. Энийг нь одоо гаалийн татварын нь улс чөлөөлчих болдгоо юм уу? Энийг санал оруулаач хэлсэн газар. Их хурл бид дэмжээ. Нэг үсэр жилэд нэг жилд нэг үсрээд нэг 3 4 тэрбум төгрөгийн асуудал яригдчих шиг зайлвал авч байгаа техникийн хэмжээд. Хоёрдугаарт энэ урамшуул гэдэг нь буруу ойлголтыг нэг засаар залуурахгүй. Мин чинь урамшуул биш шүү дээ. Энэ тариаланчд орж байгаа гарч байгаа нөхөн олгор байхгүй үнийн зөрүүний. Энийг одоо тариаланчд нэг шагнал аваад байгаа юм шиг байна. Энэ урамшуул гэдэг юм уу тав зөв учрыг зөв болоод энэ дээр нэмэгдсэн өртгийн алан дотор төлж байгаа асуудлыг сангийн яамтайгаа ярьж хагаад ингээд нэг учраа олцох юм боо. Энэ тулгымцсан асуудлын тухай ярьж байна. Гурав дахь тулгымцсан асуудал. Энэ гурлийн үйлдвэрүүд үр тариаг авахдаа өөрийнх нь шинжилгээ лабораториор оруулт юм байна өөрсдийнхээ. Тэгээ баахан одоо хоргол тооцсон юм байна. Ян занзын юм гаргадаг юм байна. Тэгээд буудааныхны үн тариаланчдих буудаг юм байна. Энэ лабораторийг хөндлөнгийн лаборатори маягаар зохион байгуулж болдгоо юм уу? Гурлийн үйлдвэр чарайлагдахгүй, тариаланч тариалагдахгүй тийм ээ хөндлөнгийн одоо мэрэгжлийн ян таа н хариал. Энийг зохион байгуулах бол бидний энэ зохион байгуулалтын асуудал үүлэгдээд байгаа шиг байна. Энэ жил хэрвээ балансаар гурил хангалттай гэж байгаа бол та сая ковотыг бол өгөхгүй гэж ярьлаа. Импортоор удаа авахгүй тийм ээ. Авахгүй сайн байна. Одоо гурилыг бас төхгүй юм уу? Яг бид нар 20% хүртэл тавихад хинжээдээ тийм ээ. Тэр нь тийм байна уугүй нэг үзээд гаднаас гурил авахгүй байх юм руу явахгүй. Тэгжээж бид нар гурилын үйлдвэрүүдэд бас дэмжихгүй юм уу? Гэх мэтийн одоо засийн газрын хүрээнд шуурхаа шийдэх асуудлууд байна гэдгийг та бас дотроо нэг бодооч ээ. Тэгээ би зүгээр өөр юм ярихгүй би танд ямар бичгүүдээ ямар өгчихнэ. Бичгээр өгчихнэ асуудлаа. Тэгэхээр хэдүүлээ энэ тариаланчтай ажил дуусахаар энэ тариалангийн үр дүнгээр бүгдээрээ намар одоо өвөл одоо намарч намрын сүүл сар болох нь шүү дээ 11 сар 12 сар үед сэлэнгийн бүсд очих хурлаа хийсэн дээр ухаа хэдүүлээ жоохон асуудал шийдэж яри нүүр нүрээр ер нь бодлогын асуудлыг жоохон өөрчлөх цаг нь болсон байна гэж би ингэж харж байгаа. За баярлалаа. Өнөөдөр мэдээлэл өгсөн явдлаа.